Энэхүү хичээлээр бүгдээрээ ажил энерги чадалтай холбоотой 36 бодлогыг бодож дуусгая. Ингээд нэгдүгээр асуулт физикт ажил гэдгээр юу илэрхийлэх вэ? Физикт ажил гэдгээр хүч ба шилжилтийн үр дүрийг илэрхийлдэг. За энэ бол ажил байх нь ажлын нэг чинь өөрөө joule скалаар хэмжигдэх хүн. Хүч бүхэн ажил хийх үү? Яг өөрт тань үйлчилж буй хүчийг төсөөлж асуултанд хариулаа. За надад ямар хүч үйлчилж байгаа гэхээр би сандал дээр сууж чинь. Тэгэхээр доошоогоо хүндий хүч үйлчлэн дэшигээ нормал хүч үйлчлэн. Гэтэл би доошоогоо шилжихгүй байх, дэшигээ ч үйлчлэхгүй байх. Ямар нэгэн байдлаар хүч үйлчилж исэн ч гэсэн шилжилт байхгүй бол тэнд ажил хийгдэхгүй. Тийм учраас шилжилтгүй бол шилжилт үгүй бол хүч үйлчилсэн ч ажил хийгдэхгүй гэдэг тэмдэглэл авъя. Гуравт бид үйлчилж буй авч ажил хийхгүй хоёр хүчний жишээ юу вэ? За тухайлбал нэг хүн ингээд цүнхөө өргөцсөн гартаа барьсан явж илаа гэж бодъё. Цүнхөө ингээд гартаа барьчихсан алхаж явж байгаа гэж бодъё бүгд. За яаж зурмаар юм бэ? Ингээд зурч. Цүнхийг дээшээгээ би хүчээр үйлчилж чинь, цүнхэнд би дээшээгээ хүчээр үйлчилж байгаа. За энд би цүнхийг зуръя. Цүнх жишээлбэл энэ байна. Цүнхэнд би дээшээгээ гараараа хүчээр үйлчилж байгаа. Харин шилжилт нь энэ чиглэлд байна. Тэгвэл энэ хоёр хоорондоо 90 градус буюу хоорондоо параллел биш байна. Энд ажил хийгдэхгүй. Нөгөөх нь гэх юм бол тухайлбал нэг юм хан зурчи бүгдээрээ ханыг цоглоо гэж бодъё. Тодорхой F хүчээр цоглоо гэж бодъё. Хан ямар нэгэн байдлаар нураагүй эсвэл шилжээгүй. Энэ тохиолдолд бас л хүч үйлчилж байгаа хэдий ч гэсэн ажил хийгдэхгүй гэсэн үг. 4. 10 ньютон хүчээр бид үйлчилж 10 м зай шилжүүлэхэд хийгдэх ажлыг олоо гэж хэлсэн байна. За мэдээж ойлгомжтой А тэнцүү F-ийг үржих нь S гэдээ болчихно. Бүгдээрээ F нь хэдүү 10 ньютон, нөгөөх нь 10. Ингээд 100 joule болох нь байна. 5-т нь гөлгөр хэвтэй гадаргуу дээр 2 кг масстай тайрцыг хэвтэй чигч 37 градус өнцөг үүсгэх 10 ньютон хүчээр татаж 2 м зай шилжүүлсэн байна. F хүчний хийх ажлыг яаж болох вэ гэвэл энэ хүчийг 2 хуваах шаардлагатай хамгийн түрүүнд. Тэр хүчийг 2 хуваачи. Энэ юу болох вэ? F sin 37 болно. Харин энэ хэвтэй байгуулагч нь F cos 37 болно. За энэ голын хувь ингээ байхгүй болсон. Cos 37 0.8 байдаг 10-аар үржүүлэх юм бол энэ 8 ньютон гарах нь байна. Sin 37 6 байдаг 0.6 10-аар үржүүл 6 ньютон гарах нь байна. Энэ хоёр хүчний аль нь ажил хийхгүй вэ гэж хэрэг асуух юм бол мэдээж ойлгомжтой. Энэ дээдлийнх ажил хийхгүй. Яагаад? Шилжилттэй параллел биш байгаад байна. Шилжилттэй параллел байгаа. F cos 37 буюу 8 ньютон хүчний байгуулагч нь ажил хийнэ. За бүгдээрээ олъё. А F хүчний хийх ажил нь F cos 37 үржих нь S. F cos 37 8 гарсан S нь 2 байна. Ингээд 16 joule ажил хийх нэ. 40 ньютон жинтэй металл бөмбөлгийг ихцтэй иш 100 ньютон хүчээр татаж 2 м өндөрт өргөсөн юм байна. Тэгвэл 100 ньютон хүчний хийх ажлыг бүгдээр олох нь байна. Хүндий хүчний хийх ажлыг олох нь байна. Нийт ажлыг олох нь байна. Дээшээгээ явж байгаа. Дээшээгээ явна гэдэг шилжилт байна. Хаашаа зурагдах вэ гэхээр энэ дээрээс ийшээгээ зурагдана. Ингээд харах юм бол 100 ньютон хүч шилжилт хоёр маань хоорондоо тэг градус үүсгэж чинь хоорондоо параллел байна. Нэг ижил чиглэлтэй параллел гэсэн ийм чиглэлтэй ижил чиглэлтэй параллел. Хоорондынх нь өнцөг нь тэг градус гэдэг бүгдээр ойлгочихвол тэгвэл 100 ньютон хүчний хийх ажлыг бүгдээр A100 гэж яагаад олъё. A100 тэнцүү F-ийг үржих нь S. Тэр байна 100 ньютоныг үржих нь 200 joule болох нь байна. Хүндийн хүчний хийх ажлыг бол хүндийн хүч ба S2-ийн хоорондох өнцөг хэд вэ? За бүгдээрээ бодоод үзье л да. Хүндийн хүч ихс доошоо байгаа. Ийм байгаа гэсэн үг. S бэн дэшиг байгаа. Энэ хоёрын хоорондын өнцөг бол 180 градус болоо явчихна гэсэн үг. Ингээд хүндийн хүч тэнцүү W үржих нь S гэж цөмөрөө. Тэр маань 40-ийг үржих нь S нь 2 үржих нь косинус 180. Яагаад гинт косинус гараад ирв? Ажлын ерөнхий томьёоллыг бүгдээрээ саная л да. А тэнцүү F-ийг үржих нь S үржих нь энэ хоёрын хоорондох өнцгийн косинус байсан. За тэр утгаараа бүгдээрээ энэ косинусыг одоо ашиглаж байгаа гэсэн үг. Энэ дээр яагаад ашиглаагүй? Энэ дээр ашиглах шаардлага байгаагүй. Яагаад вэ гэхээр хоорондынх өнцг нь параллел буюу тэг градус байсан учраас. Энд дээр ч гэсэн 100 ньютон ба 2 м хоёрын хоорондох өнцг нь бас тэг градус байгаа. Тийм учраас косинус техник тэрийг бичих шаардлагагүй учраас багш нь бичээгүй. 40-ийг үржих нь 2 косинус 180. 40-ийг 2-оор үржүүл 80 гарна. Кос 180 хасах нэг байдаг. Ингээд хасах 80 гарах нэ. Гэж юу гэсэн үг вэ? Яагаад хасах гарч байгаа? Хасах гарч ийна гэж чинь тухайн хүч маань системээс энергийг хороогоод байна л гэсэн санааг илэрхийлнэ. Өөр бас нэг санаа нь юу вэ гэвэл хүч ба шилжилт хоёрын хоорондох өнцг нь 180 градус буюу эсрэг чиглэлтэй байна гэдгийг бас энд илэрхийлнэ шүү. Ингээд нийт ажлыг бүгдээр олох юм бол A100 дээр AW нэмээд олчихно гэсэн үг. Тэр нь 200
хасах нэвхий хасах ингээд 120 joule нийт ажил гэж олдох нэ. 7 дугаар бодлого тайрдас түүнд үйлчлэх 3 хүчний хүчлэлээр 4 м зай шилжжээ. Хүч тус бүрийн хийх ажлыг олооч гэсэн байна. Нийт ажлыг бас олооч гэсэн байна. Гэхдээ ямар хүч үйлчилж байгаа тэрийг бүгднийг яс зураа авчиж бүгдээ энийг 2 хуваачи F cos энэ бол F cos 37 болно шууд 50-ыг үржих нь 0.840 ньютон болно гэсэн үг. Энэ байгуулагч нь F sin үндэсний синусын 37 градус тэгээд F 50-ыг үржих нь 0.6 sin 37 0.6 байдаг. Ингээд 30 ньютон гарах нь байна. Өөр ямар хүчнүүд байна? Өөр доошоо 40 ньютон хүч байна. Мөн доошоо mg хүч үйлчлэн дээшиг n хүчнүүд үйлчлэн энийг n гэж бүгдээр энийг mg гэж энийг бол 30 ньютон хэвээр нь үлдээч. Аль хүчнүүд маань ажил хийхгүй вэ гэвэл байна шүү дээ, тэ. Босоо тэнхлэг дээр ямар нэгэн хөдөлгөөн байхгүй байгаа. Тийм учраас босоо тэнхлэгийн хүчнүүд нь ажлыг хийхгүй, босоо тэнхлэг дээр шилжилт байхгүй учраас n ажил хийхгүй байна, 40 ньютон ажил хийхгүй, mg ажил хийхгүй. Харин cos 37 мөн энэ дээр шүү дээ 30 ньютон бас ажил хийхгүй. Cos 37 буюу 40 ньютон ажил хийх нь байна. Эсрэг зүүн гар тийшээгээ байгаа 30 ньютон F3 хүч маань бас ажил хийх нь байна. Яагаад гэвэл энэ хоёр хүчний чиглэлд ямар нэгэн шилжилт байгаа учраас хэвтэ тэнхлэг дээр хүч тус бүрийн хийх ажлыг бол хүч тус бүрийн хийх ажил тэр n байна, F2 байна тийм үү. Тэгэхээр шууд тэнцвүүлж идэв. n хүчний хийх ажил, F2 хүчний хийх ажил, 30 ньютоны хийх ажил, mg-ийн хийх ажил эдгээр нь бүгдээрээ тэнцвүүдэгтэй тэнцэх нь байна. Өөр нэг хүч нь юу гэхээр F cos 37 40 ньютон гэсэн үг. F cos 37-г үржих нь 4 м. Хоёулаа хоорондоо параллел, хоорондынхын үнцэг нь 180 градус. 180 биш, тэг градус байгаа. Тийм учраас cos тэг тэнцүү 1. Ингээд энэ дээрээс бүгдээрээ бодъё. 40-ийг үржих нь 4. 160 joule гарах нь. Энэ хэний хийсэн ажил вэ гэхээр ингэж cos 37-гийн хийсэн ажлаа гэдэг ингээд зэмлэлч хэдүүлээ болно. F3-ийн хийсэн ажлыг хэрхэн яаж болох вэ? F3 тэнцүү F3-ыг үржих нь S. F3 маань 30 ньютон. Энэ бол хасах гарна гэдгийг бид нар одоо мэдж байгаа. Яа тэгэхээр хоорондынх үнцэг нь нэг нь зүүн гар тийшээ нөгөөх нь баруун гар тийшээ 180 градус косинус 180 хасах нэг. Тийм учраас шууд би хасах 30 үржих нь 4 гэж биччихье. Хасах 120 joule. 8 дахь бодлогыг бодъё. Гөлгөр налуу дээр 4 м өндөр 50 байсан 5 кг масста тайрдас бусаж ирсэн байна. Налуу ёроолт хүрэхэд налуу хавтгаагаас тайрдас үйлчлэх реакцийн хүчний хийх ажлыг бол хүндийн хүчний хийх ажлыг олоо гэсэн байна. Тэгэхээр их зуръя. Реакцийн хүч нь бол ингэж зурагдана гэсэн үг. Хүндийн хүч нь ингэж зурагдана гэсэн үг. Энэ маань mg, энэ нь n гэдэг ингээд. Гэтэл n-ийн чиглэлд энэ чиглэлд ямар нэгэн байдлаар хөдөлгөөн хийхгүй, шилжилт хийхгүй байгаа учраас энэ n хүчний хийх ажил нь анханасаа тэг байх нэ гэдгийг олчихъя. Мөн хүндийн хүчний хийх ажлыг бүгдээр олъё. B-д нь энэ бол A вэж, энэ B вэж. Тэгвэл B-д нь хүндийн хүчний чиглэлд. Хүндийн хүч маань доошоо чиглэлтэй байгаад байна. Энэ одоо босоо хэдүүлээ тэнхлэг дээр авч үзье. Харин шилжилт нь дээрээс доошоо буюу ижил чиглэлд байгаад байна. Тэгвэл энэ mg болон s2-ын хоорондох үнцэг тэг градус. Косинус тэг тэнцүү 1 байдаг. Ийм учраас бүгдээр mg хүндийн хүчний хийх ажил нь mgs гэж шууд ингээд хийчихье. 5 кг, G-г нь 10-аар авъя. S нь 4 м зай шилжсэн. Ингээд 4-5-аар 200 joule гарах нэ. Багшаа яагаад энийг авсангүй вэ? Одоо энэ зайг авсангүй вэ? Яагаад энэ 4 м-ийг авсан бэ? Параллел байгаа зайг нь тухайн хүчтэй параллел байгаа шилжилтийг авна. mg маань x доошоо параллел байгаа шилжилт нь 4 м учраас тэр 4 м үржүүлээд байгаа гэдээ бүгдээр ойлгож болох нэ. 9 дахь бодлого 2 кг масста тайрцаг 15 ньютон хүчээр гөлгөр налуу татаж 5 м зай шилжүүлсэн байна. F хүчний хийх ажлыг бол хүндийн хүчний хийх ажлыг бол налуу автгаагаас тайрц үйлчлэх реакцийн хүчний хийх ажлыг олоо гэж байна. Энэ бол мэдээж ойлгомжтой. Энэ тэг байх нь ойлгомжтой. Налуу автгаагаас тухайн бид үйлчлэх реакц нь ингэж гарч ирнэ. Ямар нэгэн байдлаар энд шилжилт байхгүй учраас энэ хүчний дагуу шилжилт байхгүй байгаа учраас энэ маань тэг байна. F хүчний хийх ажлыг олъё. F хүчтэй параллел байгаа шилжилт нь аль вэ гэдгийг харах хэрэгтэй энэ гэсэн үг. Энэ хоёр ингээ хоорондоо параллел. Тэгэхээр 5 м-ийг би авах нь байна. Ингээд F тэнцүү F-ийг үржих нь S тэнцүү. F нь 15 ньютон 5 хоёулаа хоорондоо параллел косинус тэг тэнцүү 1 5 25 75 joule гарах нэ. Энэ аанч энэ би C бол ерөнхийдөө тэг байсан. Би тэр хүндийн хүчний хийх ажлыг болоо гэж хүндийн хүч хаачаа үйлчлэх вэ гэдгийг бүгдээр харъя. Хүндийн хүч x доошоо mg гэдэг үйлчлэн
Хүндийн хүчний одоо энэ босоо тэнхлэхийн дагуу ямар зай шилжсэн бэ гэдгийг бүгд олох шаардлагатай. Окей, эндээс энэ хүртэл босоо дээр тийм ээ. Босоо дээр гэдэг маань энийг хэлж байна. Энэ хааш өндрийг хэлж байна. Энэ хааш өндөр хэд байх вэ? Энийг олж болно. Энд 37 градус өнцөг байгаа. Гурвалж үүсгэчихье. Ингээд тийш өнцөгт гурвалжина. Ингээд үүсчлээ гэж бодъё. Энэ бол ингээд хааш, энэ 37 градус, энэ 5 м гипнозын урт нь хаашиг хуваах нь 5 м өнцгийн эсрэг тал учраас энэс 37 байх нь ойлгомжтой. Ингээд хааш тэнцүү 5-ыг үчгэн син 37, син 37 0.6 байдаг. Энэ дээрээс 3 м гэж гарах нэ. mg буюу босоогийн дагуу 3 м зай шилжсэн байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол өөрөө 3 м болох нь байна. Ингээд энэ дээрээс бүгдээрээ хүндийн хүчний хийх ажлыг болъё. mg тэнцүү mg үржих нь h. mg масс нь хэд гэлээ? 2 кг. Үржих нь ингээд 3.2660 joule. Гэхдээ энэ дээр нэг зүйлийг алдсан. Тэр маань юу вэ? Хүч доошоо үржиж дээшээ шилжээд байдаг. Энэ хоёрын хоорондынхон өнцөг нь 180 градус байгаад байдаг. Өөрөөр хэлбэл эсрэг чиглэлтэй байгаад байна. Тийм учраас урд нь хасах тэмдэг тавьж өгнө. Ингээд хасах тэмдэг тавьж өгнө. Хасах 60 joule шүү.